1 декалитр хэдэн сантилитртай тэнцэх вэ гэж асуусан байна. За тэгэхээр бид эхлээд сантилитр нь хэдэн литртэй тэнцв үү? Бас декалитр нь хэдэн литртэй тэнцв гэдгийг тогтооё. Энэ ухтвар үгийг би доор бичиё. Та нар эдгээрийг цээжилсэн байх шаардлагатай. Учир нь энэ ухтварыг янз бүрийн нэгжүүдийн хувьд дахин дахин харах болно. За тэгэхээр нэгжийн өмнө кило гэж бичсэн байвал энэ нь 1000 гэсэн утгатай. Харин хекто байвал энэ нь 100 гэсэн утгатай. Мөн дектон 10 гэсэн утгатай. Харин юу ч бичээгүй байвал утга нь нэг хിവэрэ байна. За үүнийг зүгээр зураасаар тэмдэглэе. Мөн хэрв дици байвал энэ нь 10.1 гэсэн үг. Хэрвээ санти бол энэ нь 100.1 гэсэн үг. Хэрвээ мил байвал үүний утга нь 1000.1 гэж авна. Тэгэхээр бүгдээрээ буцаад өгөгдсөн зүйлээ харъя. Энд сантилитр гэсэн байгаа. За үүнийг өөр өнгөөр ялгая. 1 сантилитр гэдэг нь 100.1 литртэй тэнцүү. Эсвэл өөрөөр бид 100 сантилитр болгоныг 1 литр гэж хэлж болно. Үүнтэй төстэйгээр 100 сантилитр болгоно нь 1 литр гэж хэлж болно. Тэгэхээр бид сантиг мэдлээ. Одоо бүгдөө декалитрийн тухай бодцгоё. Тэгэхээр дека гэж энд байна. 1 декалитр нь 10 литртэй тэнцүү. Эсвэл арай өөрөөр хэлбэл 10 литр болгоныг 1 декалитр гэж хэлж болно. Цааш явахын өмнө бид юу хийх гэж байгаа билээ гэхээр бид бага нэгжийг их нэгж рүү шилжүүлнэ гэж байгаа. За өөрөөр хэлбэл олон тооны жижиг нэгж нэг том нэгж болно гэсэн үг. Үүнийг хит хитэн аргаар хийж болно. Тэгэхээр 1 декалитрийг сантилитр руу хөрвүүлье. Одоо бид энд тэмдэглэсэн зүйлийг хараад хэмжээний анализ хийж хэмжээсийг нь бодож олж чадна. За эхний алхмаа хийцгээе. Тэгэхээр 1 декалитр нь хэдэн литртэй тэнцвэ? 1 декалитр нь 10 литр юм. Энэ бол литр. За литр гэд биччихье. Бид нэгжээ 1 литр гэж авч үзье. Одоо 10 литр нь одоо 10 литр нь хэдэн децилитр болох вэ? Энэ нь 100 децилитртэй тэнцүү болно. Яагаад гэвэл 1 литр нь 10 децилитр байдаг ба бид 10 литрийг олох гэж байгаа. Иймд үүнийг хийхдээ 10-аар үржүүлнэ гэсэн үг. 100 децилитрийн 1 бүр нь 10 сантилитртэй тэнцүү. Иймээс энэ нь 1000 сантилитр болно. Тэгэхээр бидний хариулт 1 декалитр нь 1000 сантилитр болно. За үүнийг энд биччихье. За үүнийг бодох өөр нэг арга бол декалитрийг литр руу шилжүүлээд дараа нь литрийг сантилитр руу шилжүүлэх арга юм. За тэгэхээр хэрвээ бидэнд 1 декалитр гэж өгөгдвөл 1 декалитр гэж өгөгдвөл за ер нь нэгжүүдтэй ажиллаж байхдаа утга нийлж байгааг нь шалгаж байгаарэ. Заримдаа хүмүүс үрчхэн оронд хуваадаг. Ингэснээрээ 1 декалитр нь сантилитрийн 1000-ны нэгтэй тэнцүү гэж гардаг. Тэгээд үгүй үгүй буруу бодчихлоо гэдэг. За 1 декалитр нь 1 сантилитрээс маш их нэгж юм. 1 декалитр нь хэд хэдэн сантилитр байна? Иймээс энд тоо байх ёстой. Тиймээс энд их тоо байх ёстой гэж магадгүй. Тэгэхээр та нар нэгжтэй ажиллаж байх үедээ банк үнэн хэсгийг нь шалгаж байх хэрэгтэй. Одоо хэмжээсийг шалгацгаая. За бид 1 декалитрээс эхэлж байна. За үүнийг литр руу шилжүүлье. Литр буюу литр руу шилжүүлэхэд декалитрийг хуваарт литрийг хүртвэрт бичээ. Харин одоо 1 декалитрт хэдэн литр багтах вэ? За 1 декалитр нь 10 литртэй тэнцүү байдаг. Тэгэхээр 1 декалитр тэнцүү эдгээр нь харагдаж байна. Нёгийг 10 литраар үржүүлээд 10 литр болно. Одоо сантилитр руу шилжүүлье. За хуваарт литрийг тавина. Хүртвэрт нь сантилитр байгаа. Одоо литр хэдэн сантилитр байдаг вэ? За тэгэхээр 1 литр нь 100 сантилитртэй тэнцүү. 1 сантилитр нь литрийн 100.1 хэсэг юм. Энэ хоёр нь урвуу өгүүлбэрүүд гэдгийг анхаараарай. За энэ хоёр хоорондоо яг ижилхэн зүйлийг хэлж байна. 1 литр нь 100 сантилитртэй тэнцүү. Мөн 100 сантилитр нь 1 литр гэж бичлээ. За эдгээрийг би дүнгэж сая ижил мэдээлэл өгдөг байхаар байрыг нь солиллоо. За үүнийг сольж бичиж байгаагийн шалтгаан нь литрүүд нь хураагдж байгаа юм. За бид 10-аар үржих буюу
За зүүн талыг нь 10-аар үржвэл 100 болно. За хэрвээ бид 100-г 10-аар үржвэл 1000 сантилитр болж байна. За ингээд бид хамаарлыг нь олчихлоо.